За, сайн байцгаана уу, үзэгчдээ. Дарагтай бов нэвтрүүлгийн маань ээлжит нэгэн шинэхэн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Тэгээд өмнөх дугаараа та бүхэн таалагдсан гэдэгт би бол хувьдаа 100% бат итгэлтэй байдаг шүү. За, энэ удаагийн дугаарт энэ борооны дараа дараа солонг чи гарах уу? За, сайн уу? Аа, энэ дуу бас шууд эморч хэлж штэ. Хурч амжаагүй байхаа. За, сайн уу? Сайн байна уу? За, яава яга доош хараад байна. Үгүй чажила ханагадаг тий. Жаагаад байсан. За, ажлын сайн юм нэ. Ойр дуулцсангүй. Хийгээл байна. За, хамгийн сүүлийн шинэ уран бүтээл юу байна аа? Сүүлд Сарагчтэй хаврын газлаас гэдэг дуу гаргасан. За, ямар дуу юм бэ? Аялаад өгөөч бидэнд. За, яах юм бэ? Аа, яагаад? Аялаад өгөөч шүү дээ. Ингээд тэгэл өөртөө сонсчихгүй. Би мэднэ. Аа, би зүгээр чамааг дуулах нь уу яах нь уу шалгасан. Тэгсэн хаурын ана на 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 гэдэг нэг юм гуанчу гэхи гуанчу гэхи гуанчу гэх за мэдгүй. Тэр киноны дуу шиг санагдаад байна шүү дээ. Гуанчу. Юу лээ? Хуанчу гэх. А тэр гуанчу гэх. За, яадаг жоохон байхдаа үздэг гэсэн мартчих. Аа, за чи чинь тэгээд ийм амьдрал дээр ийм даруухан бил юу үлээ таньдгүй ч хожоо ороод ирэх чи. Ер нь даруухан шүү дээ. За. Тийм баг өө. Одоо би чи тэгээд энэ нэвтрүүлэгтэй гээд энэ манай энэ ахна гэж ороод ингууд гэж ингээл байна тий. Би өнөөдөр чамд зориулаад ингээ рок одоо тий. Амьд хөгжмөнтэй ингээд ийм болохоор ч одоо ингээд савих маяг өмслөө. Баярлаа. Тий. Одоо чи өөрөө савхаа яасан хаана гэлч вэ? Үгүй, савхтай явахад арай жоохон даархаар байна шүү дээ. Чи чи яах машинтай өндөр. Ман чин тэгэл ингээд алхаал. Үе, та нар одоо ингээ манай чойжог энд тэнд алхаа явж ивэл үе чойжоо төхөлөд өгье гэдэг аваа явчихж байгаарэ заа юу тий. Үгүй, яах алхахгүй шүү дээ. За. Ер нь Ер нь би ч сайн тий. дуртай шүү дээ. Аха. Алхаж явахдаа чи ингээд шин дуу муу ингээд бодох уу? Үгүй, юм мэдгүй тэгж бодлоо. Гэхдээ тэгэл хаан хаан л бол хаан тэгэл сайн шүү дээ. Хаан хаан ч бол хаан бодлоо шүү дээ. За, чойжоо чи хурч чадахгүй дуугаа өөрөө зохиосон тий. Тий. За, энэ дууг ер нь хүн амьтанд зориулсан уу? Эсвэл одоо нэг охиноос салчаад эм орж явахдаа ч юм уу яасан бэ? Энэ их гонигтай дуу шүү дээ. Би их амьттай ч юм шиг санагдаад байдیں۔ Үгүй ээ. Тэгэл яг зориулсан хүн бол байхгүй шүү дээ. Тэгэл ер нь нэг дуу бичин гэдэг чинь тэгэл ер нь дотроо амар хичүүжиг тоглож ижил бичдэг байх гэж боддог шүү дээ. Тийм. А тэг ямар нэг одоо тийм гадны нөлөөмлөө байгаагүй юу тэр дуу зохиоход? Байгаагүй, тэгэл хэрэг би ингэсэн бол гэж бодож байгаа л. Энэ ер нь яг дууны амин сүнс утга нь яг юу вэ? Тэгэл хүн болгонд л нэг тийм юм хурц чадахгүй юм байдаг зү тэ. Тийм, тэр нь юу ч үж болно шүү дээ. Заавал хайртай болно шүү дээ. Аа, тэгээд чи бол одоо үүлээр яасан биш шүү дээ. Үүлэнд үгүй юунд хурц чадахгүй лээ. Юу солонгонд Солонгонд тийм хурц чадахгүй гэж хэлсэн шүү дээ. Хүү яа яана одоо чамаг дуурайгаад би ч солонго тий. Энэ дууны амин сүнс нь юу вэ гэж юм одоо ингээд чи одоо болтой одоо чиний наа нэг юм гонигтай одоо нэг юм хурц чадахгүйгээ дуу шиг байдал чи одоо надаа бас ингээд нөлөөлөд одоо би ч бол одоо нэг юм Минажийн одоо нэг дуу шиг хүн штэ. Аа, анаконда ч тэр дуу шиг хүн штэ. Чи бити нааг юм байлгаад байл та. Хиши Минаж гэж. А тэр хиши Минаж. Үе, ёо ёо ёо. Ёо би тэгвэл нисгэж штэ. Аа. Үе, дээгүр цагаагаар хэр байна да? Хэр байдгийг ер нь. Чи дээр л штэ. Гүү гүү эн чин гадаа биш үү штэ. Гадаа найс юм өндөр дээр явж чадахгүй штэ. Үгүй. Чи яац юм бэ? Чи зүгээр юм. Цаг агаар дулаахан байдгаа гэж худлаа унаа амын таглаа хариулчих болоогүй мүү? Болдгоо мүү? Хөөе. Жожо чи ер нь хөгжмийн зэмсэг байсан бол ямар зэмсэг байх вэ? Өстой тэгж бодож байгаа юм. За тэгээ бушаа бодож байгаа. Тийм. Чи юу Би чи баймаар? хүн шүү дээ. Зүгээр хөгжмийн зэмсэг байсан бол юу байх вэ? Би бол төгөлтөр ор. Лаг юм аа. Аа, чи юу байх вэ? Үгүй би мэдгүй. Чи саксофон. Йоо, өстө нэрэ амьд явхад их юм үзэх ах уу? Өстө чойжогийн энийг хийх. Анх удаа л үзлээ энэ тарагтай боо. Мандаа нэг копи өгөөч. Коп. Копа. Копи. А? Нэг копи өгөөч. Пантан үзгөөч. Аа, сэмэнэ нэг зеро л авчи. А зэвцэл байгаа юу? Аа, тэр шиг. Үгүй. Чи ямар байрлалаар унтдаг юм? Доош харж унтдаг шүү дээ. Яа, муу шүү дээ доош харж. Мэдгүй тэгэл тэгэхээр л яг нойр өрдөг шүү. Гэтэ би ер нь дээш харж унтах нойр өрдөг. Тийм үү? Үгүй, манай чойж чинь одоо маш гоё мисс одоо модел одоо их нэртэй шүү дээ. Хинэрийнхаа талаараас яриач. Тий, одоо манай юунд байгаа? Парист байгаа. Загварын одоо тий, Muse гэдэг агентлагийн модель Монголд Монголд бол Монгол модель агентлагт хариуцлагатай. Тий, тэгээд ер нь тэгэл байнга гадагшаа явчихд юм дөө. Та хоёр чи 2 сарын 14-нд байнга цуг байдгүй юм шүү тий. Тий, нэг бол би тоглолттой ч юм уу, тэгэл нэг бол манай биш тийшээ. Энэ тентхийн fashion week дээр явчихдаг. Одоо ингээ модел их нэртэй байхад одоо хүндрэл юу ах вэ? Олдохгүй биш тий. Аа, одоо тэр модел болон одоо singer одоо ийм гэр бүл одоо бас хэцүү юм тий, би биэндээ олдохгүй тий. Одоо дандаасаа хөрхөн хүүтэй. Хүүтэй. За хүн хэдэн нас хүрч байна? Хүн 8 гарантай одоо. Оо яар хөх хаана энэ? Ээж дээрээ аав дээрээ. Зүг ах ба болохоор яаж? Эмээ дээр байгаа. Оо за за за. Тийм тэгэл бид гурав тэгэл байж энэ одоогийн байдлаар. Та ч одоо би бол мэдхийн аль дээр үеийн л хосооч тий. Ер нь аль дээр үеийн ч гэдэг маш олон жил хамтдаа орон зайг тулс тий. Тий, одоо 3 жил гарan баг. 4 3 жил. Гарантай жоохон. Тийм тий. Аха. Чойжигийн бүтэн нэр нь юу юм? Чойжил сүрэн. Дулмаа гэдэг шиг нэр шүү дээ. Чойжил сүрэн. За, урлагийн нэр нь Чойжо. Тийм ээ? Ер нь тэгэл дууддаг нэр тэгэл багасаа л ер нь Чойжил. Чойжил гэсэн тий. Чойжичтэй их өндөр шүү дээ тий. Метр хэдэ? Мэдхгүй, метрлж байгаагүй. Аа. Тийм, 10 жилд байхаас хойш баг метрлээ. Ой, юу гэж байгаа? Идрасты меня капстимила сантиметр нист бака. Меня 30 лет мист бака. Сүлтэй бүр. Ажбекстанаар яриад байгаа юм яа. Өчнөрөө метр өндрөө мэдгүй юм аа. Мэдгүй ш нэг метр 80 гарантай л баг. Тийм үү. Найз охиноосоо бол өндөр өстэй. Тийм, жоохон өндөр. Жоох л өндөр. Тийм, жоох. Өсгөтэй годлон өсөө. За баяртай чойж наана байж байгаа юм болох уу тий. Тийм, манай энэ ч угаасаа модель дундаас айгүй өндөр ш. 180. 1. Аа. Тийм. Өндөр найз охинтой. За за чи ч өөрөө өндөр юм чи. Чи хэрвээ өөрөөсөө одоо ийм өндөр найз охинтой байсан бол яах вэ? Чам зүгээр үү? Чи намхан. Тэгээд энэ 181. Би намхандаа гэдэг. За 160. Яа. Тэгээд жоохон санаад умаар л. Яа, хараа. Тийм. Тэгээд яаж ч бодсон тийм хоёр хүн бас бие биендээ татагдана гэдэг бас жоохон хэцүү. Амар тий. Тийм. Хэцүү шүү дээ. Яах юм бэ ч тий. Яаж ч дурлсан байсан бэ? Бас л арай ч өстэй. Яаж галзарчлаа дурлсан байсан тий. Бас жоохон хэцүү л ах. Тэгтээ тэгэл яг хамаагүй бол хамаагүй л хальтаа. Аха. Чи юу инэрлийг яаж найрчсан бэ? Инэрл бол чамайг тоохоор гоё юм шиг. Модел, төрцөн модел хүн шүү дээ. Тийм шүү дээ. Аа, би ч өөрөө төрцөн сингер. Аа, тэгэж. Төрцөн хөгжимч. Аа. Дуулаа. Үгүй тэгэл. Анх за яаж танилцсан? Алин яриад өг чоожоо. Йоо ёо ёо. Манай нэг найзтайгаа уулзахаа гарсан чинь л инэрл хамт байжс. Тэгэл. Тэгэл чи тэр найзнаа баярлж явдаг. Амьдралын минь ханыг. Угаасаа л айгүй баяртай л найз л та. Аа. Тэг яаж найрж ирсэн? Яриач тий чи яриач яриач. Яриараа яриараа. Найрж марсан юм бол байхгүй тэгэл. Өөрөө л чамд инэрлд оролцсон юм уу? Болцсон шүү дээ. Аа. Тийм тэрэнд чинь тэгээ заавал нэг нэг нэгэ найраал хараасангүй гэл ч юм. Аа, нэг гүйлгээгүй юу? Нэг гүйлгэ зоогоогүй юу? Тийм, би угаасаа нэг би нэг тийм тал дээр аягүй санаа ер нь. Тийм үү? Сони тий. Манай инэрл шиг охин бол баслаа. Гоё охин шүү дээ. За, одоо энэ хаварч одоо заримд нь хайр, заримд нь сайр авчираад ирэх. Чамд юу авчирч байна? Одоо энэ талаар бол тэгэл сайр л ирж байгаа шиг алхаал. Сайра. Тийм. Одоо хайр нь хизээ ирэх юм Парисаас. 29-нд. Аа, эст баярлалаа л хийж байна. Тийм. Алгаа гасраа л хийж байна. Үу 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 гэдэг чи. Чожиг сэрэхт хэцүү юу? Хэцүү. Амар. Тэстэ гүн үү? Тийм. Тэг яа хин чам сэрэх үү? Өөрөө л юм дээ. Гэтэ өөрөө сэрэхтэй амар тэ үд дунчсан юм магадгүй тий. Тийм. Тийм. Би ер нь нойрон талаар амар асуудалтай. Тийм. Шүн нойр үрж гинэ. Үгүй. Юу ч бодохгүй гэсэн. Одоо тэгээд яана? Чи одоо нэг наам атханда санаа зовж гинэ үү? Үгүй тэгэл яагаад ч тэгэл ерөөсөө шүн л ерөөсөө унтдаг. Чи нойрны юм юм уу унтж үтсэн үү? Үдсэн. Унтахгүй юм. Амар толгой өвддөг юм байлаа. Тэгээ өглөө нь манраад байгаа зү. Тий. Тий, тий өглөө нь л манартай. Чи тэгэл одоо элчин бэлчинд орох гол өглөө 8-аас 9-өөс гэлдэг юм уу яах вэ? Бол унтахгүй явж байгаа л очиж. Чи юу зүр дийлдэхгүй юм байна. Йоо ёо. Арай арай. Хүй чамайг ингэ гэл ингээл унтчих чинь папарацци бол ямар зураг гарах вэ? Чи ер ямар хөө тийм унтчаа зураг мөрөг харж ирсэн үү? Үгүй. Харч яваад. Яах вэ ой? Санаа оноо байна уу та гуравт? Төмс. Төмс юм аа чи. Энэ олон дугаарыг хийхэд ийм төмстэй хамт дээр ордгийн байж. Ур чадвар чинь сайжирна дээ. Надаас аим шиг багийн орж ирнэ ш. Бэлэн байж байгаа шүү. Амар их цантай те. Би шавд хайр дурлал ярих уу те? Би чамд өнөөдөр яаж нэрснээ ярих уу те? Тэгээ байгаад байл яана те. Би тийм юм шүү дээ чи яараа. Үгүй үгүй ер нь тэгвэл чамаас тийм амар баачхан тэгж орж ирвэл яана л гэсэн. Дуу хөгжимд дуртай залуу хүн цэг орондоо хэр дуу шуутай вэ? Дуу муутай л байгаа зү. Аа Чи харахгүй нү? Юу гэсэн Би ингээл оронд амар дуу муутай ингээл. Уучлаарай би зүгээр хөрхөртгөө л хийж асуусан юм аа тий. Тийм. Би ингээл оронд ингээл дуу муутай л энэ тэгэхээр нэг хөрхөртгөө л гэсэн үг байхгүй. Аа чи яг хөрхөртгөө юу? Чи сая юу гэж бодод би нэг дуу муутай. Зуутай гэдсэн би юу ярьсан бэ? Мэдгүй чи хэр дуу шууд тавиал гэж үсттэй. Тий. Тийм тэгэл би дуу муутай. Тий чи яа дуу муутай гэсэн? Хөрхөрдгөө болохоор дуу муутай гэсэн. Аа зөө тэгсэн байгаа тэгсэн. Чи одоо өөрийгөө ингээд тарагтай бовд орооч гэдгсэн чи би одоо царай муутай штэ орж яах юм ах ингэ тэгсэн бах юм чи маа чи юу ярьж байгаа юм сайхан чи ингээд дандаа лаглаг дээ лаглаг царайлаг залуучууд л орд юм байх гэж би ойлгосон шүү дээ. Би амар гайхсан би. Юу ярьж байгаа манай чойж юу чи сормоос ямар урт хэдэн сая миллиметр аа хэдэн дециметр үү яа. Хүш ямар урт сорм. Үу ямар гоё нүдний. Хүүе чойж амцаа. Юу л чойж сүрээ. Бүр хамаа маа айгоо бүр яг үхлээ би бүр. Яах вэ? Сонирхолтой болов болов. Йоо чи ямар хог юм бэ чи жоохон юм яа л та. Би ингээл байгаагаараа л байж тээ. Үнээс Чи эзэн юм байсан. Чам шиг ингээд чадахгүй шүү дээ би. За чи эзэн юм байсан хөөе. Би угаасаа л ийм. Үгүй чи ийм биш. Ийм би. Хутлаа. Би сайн найзууд. Аа оо за муу найз Угаасаа наваа. тийм сайн найзууд биш. Аа за за. Чи сайн найзуудтайгаа л гоё байдаг юм уу тийм үү? Нэг нэг сайн найзууд биш тийм. Тийм нэг амар тийм ойр дотны хүмүүстэй ушвал тэгэл бас юм байна л гэсэн үг шүү дээ. Аа ядаргаатай наац. Тийм тийм. Чамд анх ингээд харагтаа бов мов гэж хэвтрүүлэх гарсан юу ч утгацсан юм. Чи яа уурлаад байгаа. Хэлгүй яа юм зовлонтой юм зовоогоо ич. Юунд нь зовоод байгаа юм? Би зүгээр л юм яриад. Юу гэсэн үг манай нэвтрүүлгийг чи хүмүүс үзээд инех хэвээр байд. Тэгсэн чинь чи тэгэл тэгээд инех нэг нь инээж л байгаа шүү дээ. Чамаг хараад. Үгүй шүү дээ. Харилцан бас ингээд цуг эзэн эзэнтэйгээ гинэ чочинтойгоо ижиж инээл. Чи тэгээд харагтаа бовг хийсэн чи юу гэж. Эс үжиггүй яа. Үгүй би нэг амар тийм тухтай бүтэн дугаар муураас үж үзээг тэгэл аа чам хараалаа энэ хэд ингэж явт юм байна гэдэг юм байна. Аа. Тийм. Тэгээ чи хүмүүс амар хөр хөгжилтэй орж морж байгааг хараа нэг бодоогүй юу? Гэхдээ би нэг тийм дүгэл тийгээгүй тэгэл би тэгэл заавал тэд нар шиг чинь байх гэсэн албагүй шүү. Тийм ямар зовлонтой. Чи зүгээр гоё байгаад өгчөөш гуйж штэ чойж. Гоё л байгаа штэ. Юу нь гоё байгаа? Гоё байгаа штэ. Чам царайгаа харлаа. Яа, юу нь гоё байгаа? Надад гоё байгаа. Юу надад гоё л байна. Надад бол сайхан л байна. Юу сайхан байгаа? Зүгээр юу сайхан бэ? Чи зүгээр юу сайхан? Гэхдээ чи ингээл сан саний асуугаал тэр чинь би амар гол санаа хариулаад тэгэл. Йоо чи бүр санаа хариулаадахлээ. Йоо ядаргаатай энэ боли ингээд юу ч ярихгүй байна. За. За. Юу ярих юм? Чи юм ярихаар угаасаа дуусгачаад ш тийм чинь. Үгүй тэгээ яах юм би ингээ ургуулаад биш ярих юм. Юу гэсэн үг? Одоо жишээлбэл би чамайг энийг яаж найрсан бэ гэсэн. Чи яагаад хүн шиг сайхан? Үгүй угаасаа нэг тийм хөөрхөн охин. Найралтаа майралтаа болоогүй тэгэл ингээл болцсон юм чинь чи юунд нь асууад байд. Тэгвэл чи өсөндөө хийм хэлчихсэн юм. Тийм. Чи тэгээ наа өсөө өөртөө зогч ийн гэж бодож байгаа юу? Мэдгүй би ерөөс юу ч бодохгүй байна. Бачка хаяах уу гэсэн ингэж яах. За окей гээл тэгэл хэлсэн. Аа. Чи ямар амар буянтай ч ихтэй юм. Бурхамлаг ч ихтэй юм. Баярлаа. Тэр ингээд дуусгаад байгаа аахгүй юу бүр? Үгүй тэгээ юу гэх юм? Нэг явах юм уу гэхээр уучлаарай гэх юм уу? Яах вэ? Яах вэ? Энэ хиний ус вэ? Үе үстэй юм. Бисээ үсчэн орж байгаа ч ирсэн амар яа. Айгу. Айгу. Айгу айгу. Сивч амьдраач ээ. Үгүй на баум чи юу нүх алах уу? Ингээ ингээ хийчих. Харин нүхээ дөрөв. Йоо би наадах чинь ч үзсэн л дээ ингээ хийчих. Дуурайгаа хийчих гэсэн чинь нүхээдгүй. Нүхээдгүй. Ингээл барайл байж байсан. За за тарагтай боова минь амс гой. Баярлалаа. Марахуни дара дара солонгчи гахоя. Энэ би дууссан бол тээ. Хүрэ чанжаагүй бай. Би чамд нэгч дуу зохиож. За за. Үгүй үгүй найсан доо. Марани дара дара. Тэнцэн ингээл өөр хөрхөн дуулаад бартаа. Яа нэрэ. 아이고. 어머 어머 어머. 감차랑 웃지는 없는데 강 그래? 감차랑 언제 다르다 없이 눈끈을 안 그래 근데 이게 Яа таа. 그래? 언제 아무는데? За тавсан юм. Чи явахгүй шүү дээ. Яагаад энэ сонсын юм яриад байгаа юм шиг л. Уг нь бус дээр нь явдаг юм да. Чиний бие өвдөд байна те. Гоё юм ярил та. Гэхдээ миний бие өвдөж байгаа. Чааж. Ядарч байгаа тийм. Чи бүр амар ядарчиж. Чи нэр тоглолтоо их чаглаа. Гүү. Юу юм? Йоо ёо ёо. Тэр зүгээр нэг тийм. Найзуудын хүрээллийн тийм нэг аяг зөв хүрээллийн нэг. Аа за за хаана вэ? Паркийн нөгөө касл гэдэг штэ. Тийм тийм. Хүмүүс билет аваад орж үзчих болох уу? Болно штэ. Гэхдээ нэг тийм олон бас зориулттай нэг тийм 100 200 л. Аа тэгвэл билет нь бараг дууссан юм байна тий. Мэдгүй. Мэддэг юм байна уу энэ хорвоо ертөнц дээр чамд? Мэдрэл чи юу юм байна уу? Байна. Хүй, тоож. Чи юу юм ингэж байна шүү дээ. Хотлоо юм ярьж байгаа. Чи ямар олон нуглаастай давхраатай юм бэ те? Нэг нь мэндэ өгч. Ядарчгаар ингээ гарч байгаа байхгүй. Ойрж юу гэж завгаан жожоо? Нойроо солих гол зүйл шүү дээ. Би ингээ 24 цаг нойргүй явж байсан үгүй. Ингээд ингээд унтаад би маргааш өглөө эрт босох хэрэгтэй. Тэ. Өнөөдөр эрт унтаад маргааш өглөө эрт босчихлоо. Нойрон чи юмдаа орчих юм байна. Харин тий. Найз нь чиний зовлонг ойлгох. Найз өөрөө бас тэгж явсан. Тий. Шинт нэг илүү ус байна. Явчих уу найзаа. Энэ амар урт илүү. Энэ нөө нэг хийм нь ороог ус юм шиг байна. Шулуун юм биш тараа. Бус нь ингээд тахиралцсан. Чи үсээ ямар өнгөөр бодсон? Үгүй энэ чинь сая өнгөрсөн зун сар шар сар тий. Тийм. Үс амар гимтэж байгаа сте. Эрдсэн шиг болчихсон чинь. Тэгээ хосуулсан уу яалаа? Үгүй тэгэл нөгөө нэг яагаагүй перкстэй үс нь ургаал. Тэгэл тариулсаар бол. Аа өөрөө ч одоо бодоггүйсэн шүү дээ. Тэгэхээр эднэр нь шар сортой юм тий. Үгүй нэг үзүүрлүүг нэг жоохон байгаа тэгэл. Дараагийн нөгөө нэг перкс яах вэ тий. Өө зөө зөө. Миний яснаа нөхрөн чихээ хийч хийч. Бариу нөхтэй юм байна жоохон. Ингээд чихээ хийч. Чин нүхлэтгэ. Алинаас нүхлэтгэ. Өө энэ хараа энэ нэг юм жижигэн нүх байна. Чих чихээд өг. Жоохон чих чих. Тэгэхээр сорвол чинь бүглэрч шүү дээ. Бүглэрэхгүй чих чих. Яасан бэ? Бүглэрэхгүй зүгээр чих чих. Өө тий. Үшээ боовноос өстө айгу гой гой юм унгаасан чи сая. Тий? Бөөн цагаан царай юм уу? Чи өөр нэг амьдралаас хамгийн их ингээд авдаг юм гоё кайф юу юу? Кайфа? Үгүй амар олон юмнаас кайф авч болно шүү дээ. Ер нь. Гоё хөгжим сонсож кайф авч болно. Гоё хөгжим хийж кайф авч болно. Эсвэл тайзан дээр уус чам гэдэг юм мэдэн шүү дээ. Тийм алга ташлал гэдэг тийм. Ер нь би бол одоо ингээд чааж юм төрсөн урлагийн хүн гэж боддог л доо. За хийл тоглоно. Гитар тоглоно. Гэхдээ дандаа мэрэгчлээ. Яа чи амар шүү дээ. Би чамайг мэдэн шүү дээ. Амар за бүр мэрэгчлийн хийл тоглоно. Мэрэгжлийн гитар. Тэгээд гоё дуулна. Тэгээд дуугаа өөрөө зохионо. Ер нь бол яг юм төрсөн юм урлагийн хүн чааж бол. Тэг яг хөө зүгээр юу гэдэг юм одоо энэ урлагийн юм хүмүүс чинь бас нөгөө жоох юм хаяа юм бөглөө болох үе байдаг. Өнөөдөр жоохон тэр үеийн л таарч юм л та. Тэрнээс бол яг амьдрал дээр бол чойж бас бие минь бас өндөр жоохон өвдөд ах шиг. Тэрнээс амьдрал дээр бол маань чойж хөгжилтэй биш үү? Тэ? Уг нь бол Тэг би гайгүй хөгжилтэй л тийм уг нь хөгжилтэй. Үсний чи энэ ч бол зүгээр пиат нөлдүүлчих чи бол наадах чи манад бол зүгээр юу ч үгүй шумуул заа юу. Да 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 тархта боо тэгнэ юм уу? Бавал идмээр байгаа дэс юм да. Үх чиний бов чин дууслаа. Өө харин тэглээ. Дууслаа. Би чи бовонд дуусгүй ерсэн. Чи бовонд ирвэ. Би нэг бов мав иддэггүй шүү дээ. Ямар сайн юм бэ? Чи тэ бов иддэг болохоор юм тунхайд юм болоо. Магадгүй. Гурван бүтээгдэхүүн амар тархалуулдаг шүү. Гэхдээ яг би октос иддэг бас биш л дээ. Тийм. Чи бавал идмээр байгаа гэсэн юм да. Тий. Бавал идмээр байгаа гэсэн. Йоо. Чажа. Чажа сүрийн. Чиний нэр юу гэсэн би? Лам өгсөн. Тэр үед угаасаа ламнар нэр өглөөс те. Тийм. Манай эйжентлиг уугийн багш нь өгсөн. Оо за за за. Ямар утгатай нэр вэ Чажа сүрэн? Төвд нэр. За, төвдөр монголоор одоо юу вэ? Чай, жал, сүрэн гэдэг юм гурван үгс бүтдэг. За. Номын хаан сахиус гэсэн утгатай гэсэн. За одоо энэ том нэрийг одоо ингээд даагаад өдийн хүртэл ингээд амьдраа явж болохоор чи их мундаг хүн юм байна гэж би чамд товтой бас. Тунгалж нэрэ. Магтаад хаттай мэдж байгаа ч юм бол. Амхандаа л магтаал байгаа юм шүү дээ. Магтаал байгаа шүү дээ. Чожо, чи эсэн онд юм. Гитар чам. За, эсэн онд хамтлаг юу хийж байна? Шинэ самгоо хийж байгаа. Энэ жил яага 2 сарын 14 тоглолт хийсэн бэ? Самгоо хийх гээд. Аа, дараа жил шинэ гоё дуунуудтай тий? Тийм. Бас тэгээ үзэгчтэй сонирхол хэрэгтэй шүү дээ. Аа. Үгүй миний өснөс зүгээр үн одоо. Зүгээр биш үү? Яа, хэлж мэлгээ яа. Чожиг өсчих сайг онцгой тий. Миний үс яах вэ? Би амьдралаас үүдсэн нэг шиг хүн байна тий. Өөр чиний юу яах вэ? Вэ. За өс чи яах вэ? Одоо муухай гарвал гараг. Өөр чи юу ч муухай гарвал гараггүй. Чи чинь дөрөв. За уучлаарай миний арьс жоохон онцгой байгаа тэгээд арьс онцгой байвал би гаргуулахгүй шүү энэ гэсэн чинь тийм билээ. Өөрөө юу билээ. За тий. За тэгээд арьсандаа их санаа зовоод байдаг хүн одоо тэгээд жоохон камер өмнө юм ярьчих л та. Юм яриа л байгаа зү. Үгүй чи юм ярихгүй байна. А тий. Да. Ерөөсөө л юм. А тийм. За баярлаа. Өөр юу гэх би гээл тэгэл. А энэ ингээд далд утгаараа тий. Далай чи надаас гоё юм асууч тий. Миний тэр нөө зүрхний тэр мянц сууцыг гэж дуургаж чадахгүй байна чи. Ээ нэрээ гэж чи дотроо тэгж байгаа байхгүй наа тий. Чи угаасаа тийм нэвтрүүлэг биш үстэй. Хөөсрөм. Аа тэгвэл чочоо хүн хорвоод ирээд буцах та. Аа юу хийж бүтээх ёстой юм бэ? Танай хүүгийн нэрийг хэн гэдэг вэ? Саруулсан. Чи өгсөн үү? За, тарагтай боо жоохон хурц байна уу? Яаж юм? Тийм, аяга хурц юм. Идэхгүй юу тэгээд? Би хотод мот. Чи ингэ чихээ хийсэн юм уу те? Юу н нөхрөнд на боо. Чи түрүүн чихээд хийгээ үстэй. Оо, чихээ би хийчлүү. Тийм. Өө тийш би ч одоо ингээ хаяа чихэл мэгснээ марчаадах юм хөө. Тэгээ хавар мавар чи жоохон ядаргаанд ороод тэгээд ингээд жоохон дунаартаадах юм аа. Будан тайв буурал ёо. Чамаар шинэ уран бүтээл хийж байна. Аа ингээд гэртэл байна. Үгүй. Нээс ерөөсөө хөвтөж мөвтгөө байсан. Сүүл дандын орсноос хойш нэг эфир тасраа тэгээ чи орж байгаа. Тий. Чажаа. Чи ч одоо хэдэн тоглолт хийчихвэ нийт? Үгүй би яг нэг тийм бие даасан том концерт бол хийж үзээгүй. Тэгээ жижиг концертууд бол нилээд хийсэн. Ер нь ашиг хэр олсон бэ тэгээд? Ашиг олдгүй шүү дээ. Тийм дээ. Би ямар чи юм шүү дээ. Аа. Яхаа би яах. Тийм. Би яатсан харин. Үгүй харин тийм. Аа, намайг би ч юм шиг од биш гэж юм. Тийм. Аа, за баярлалаа. Найз нараа сая духан дээр ч уншсан. Тийм. Аха, баярлалаа. Чожи ямар наа чиг од шүү дээ. Чиний тоглолт бол пиг болдсон шүү дээ. Тийм. Миний тоглолтын дээр хүн ирдэг юм уу? Аа. Нэр ингэсэн. Би одоо Чожигийн дээр огторгүй гэдэг дунд бүр нэг аа бүр тэр дуу хэн зурилсан бэ? А ядаргаат тий. Лаадлаа тэр өстэй амар гоё дуу илээ шүү. Баярлалаа. Би бас Чожиг айгүй үнэлж явдаг шүү дээ. Монголын одоо урлагтаас арай нэг өөр юм салхийг оруулж ирж байгаа тийм залуу уран бүтээлч. Бидний үед бас ийм гоё цаашдаа одоо Чожи миний маш олон дуу зохиохыг одоо хинч үгүйсэхгүй тий. Тийм ээ? Аа, байлганаад байх. Тийм ээ? Арай нэг жоохон хямдралтай тийм ээ? Тэгээд Чожи бол яг төрсэн тийм урлагийн хүн гэж би чамд боддог. Чи өөрөө өөрийгөө юу гэж боддог вэ? Баярлалаа. Би өөрөө өөрийгөө ерөөс боддггүй. Ерөөсөө боддггүй юу? Тийм. Чи тэгвэл энэ амьдралыг боддггүй. Урдах хийх ёстой юм хийгээл явж ийл гэж боддог. Тийм. Чи тэгвэл энэ амьдралыг юу гэж боддог вэ? Чи ер нь ингээд амьдрах нь зөв юм уу, буруу юм уу? Ер нь. Чи амьдарч байгаа нь зөв юм уу? Харин чи боддггүй гэж чинь би бол боддгоо байхгүй юу? Би ерөөсөө би миний амьдарч байгаа зөв, миний амьдарч байгаа буруу гэж ерөөсөө бас боддггүй үстэй тий. Аа, би чи угаасаа боддггүй гэж хэлэх чи мэдчихсэн. Би бол их зөв гэж бодож байгаа. Тийм да. Тийм да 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 да. Гарахтай боо иди. Аа, би ер нь амьдралыг одоо юу ч боддггүй бас. Би нэг боддгоо мөө. За, за энэ нэг газар авсангүй. Сайхан амьдарч сан л гэж боддог шүү дээ. Дуртай юм аа хийгээл. Тий. Тий. Хамгийн гол нь тэр шүү дээ. Тий. Гэхдээ одоо зарим хүмүүсийн одоо ингээ бодол сонирхол ингээд заримийнх нь ингээд л бүр амар юм хаус маус амар юм одоо юу гэдэг Range Rover G Class та тий одоо тиймтэй болох юмсаг. Зарим нь олонгот өө би зүгээр л нэг эхнэр хүүхэд хоёртойгоо хоёр өрөө байрна тий дулаахан. Тэгээ зүгээр нэг хөл залгуулчих унаа. Тэгээд ямар тач өдөр болгоо ингээ хоос онохгүй тий. Зүгээр нэг ингэж бас боддог хүмүүс ээ. Чи ер нь юу гэж боддог вэ? Зүгээр л дуртай юм аа хийгээл. Тийм дуртай юм чаддаг байхад тэгэл. Тэгэл хайртай хүмүүстэйгээ. Бүх юм болох байл үү. Болох ёстой байна тий. А тэрнээс бол одоо юу гэдгийг тэр амар материалын зүйлс рүү л тэгж них яадгүй шундгүй. Хэрэгцээндээ болж л байл л ах тий. Чажа жолоо төгссөн юм уу? Жолоо төгссөн үү? Гүү. Гэхдээ би зүгээр чи барьж чадна л та. Тий. Гэхдээ чи жолоо төгсөөг бах тий. Яаж чи би сая чаав зүгээр ингээд чи нэг машин жишээнд ер нь их сонирхолгүй те би ер нь чаав ер нь ажаалах дуу муу нь гоё шүү. Алхах. Тийм дуу нэг сонирхолтой тий. Тэг яагаад чи би сая чамааг нэг машин сонирхдаг болохоор чи энэ яг жолоо төгсөөгүй гэж бодсон. Яг төгсөөгүй ш. Яг төгсөөгүй. Үгүй. Тийм зав байгаагүй. Мэдгүй нэг би яг зорчдөг гэж нэг жолооны курс суучих гэж ерөөс боддгүй. Аа за. Чи юу гэдэг вэ? Үгүй энэ харин энэ дээр боо болчих л тээ. Тэгэхээр одоо тийм. Чи уруулын будаг л шүү дээ. Үгүй харин боовоо ингээд олоосон чи уруулын будаг болчихгүй юу? За. Тэгээ одоо уруулын будаг долоож байгаа юм уу? Үгүй. Боо болчихгүй дээ. Үлдсэн юм аа. Боо үлдсэн юм аа. Тэгэхээр яаж долох вэ? Дахиад уруулын будаг болохгүйгээр. Дахиад долоосон чинь нөгөө чинь боо болоо. Боо долох уруулын будаг болоод явах юм дээ. Тий. Сайн юм шүү. Аа. Өнөөдөр их сайхан зүгээр тарагтай боов л идэх шиг дээ. Өөрөө ч өөрөө танаа нэвтрүүлэг чи яг утга учир нь юу юм? Одоо ингээд хоёлаа амьдрал дээр ингээд хаа хамаагүй ярьдаг шүү дээ. Зүгээр тэрийг л би үзэгчдэд одоо нэг хүмүүс амьдрал дээр зүгээр камер дээр амар жүжигчин болчдөг шүү хүмүүс. Тийм байхгүй. Өөрөө байгаагаар зүгээр баг зүүхгүй, хинц ч таалагдах гэж хичээхгүй. Тийм л байгаасай л гэж зорилготой. А тэгвэл харин тийм. Гэхдээ яг Монголд ийм төрлийн нэвтрүүлэг баг байдгүй учраас манай хаалтагч болж ин л та. Тэгвэл танай нэвтрүүлэг чинь битүү бип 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 гэсэр гадаас тий. Таныг бол барж идэхгүй шүү дээ. Намаагүй. Манай саунд ах нэг л гашраацсан байсан шүү дээ дааж тэгээ. Яаж гашраасан? Бол. Ингэсэн л шүү дээ. Би яатсан хүн юм бэ? Өнөөдөр төдий Монгол байгаагаараа л тэгээд гоё л идэх шүү. За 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 ингээд энэ удаагийн дугаарт манай Чожо орлоо. За Чожогийн дотор хүн нь бол их цайлган хүүхэд шиг одоо тийм хөөрхөн хөгжилтэй. А энэ удаагийн дугаарт бол одоо юу гэдэг юм бас нөө одоо бас тийм өөрийн гэсэн ертөнцтэй хүн л дээ. Тэгээд одоо тийм өөрийн гэсэн ертөнцөө одоо ингээд харагтай боо нэвтрүүлгээр одоо ингээд би дэлгэмээргүй байна. Тэг шиглээ чи болохоор миний нэг сайн найз биш болохоор би чамд бас нэг дэлгэмээргүй байна. Өөрийгөө нэмэргүй байна гэхээр за за найз нь тэгээд нэг ар сарах ингэж байгаа тэгээд дуусгая да ингээд инглээ тэгээд одоо гомдог үстэй. Үгүй найз нь тэгээд хүмүүнд гомдгоож байж баярлалаа зүгээр л байлаа шүү дээ. Яагаад байгаа юм? Амар сүр болгоолох юм. Ямар амар сүр болгох. А чис амар гэдэг иймэр сүр болгох юм. Тэгээд энэ удаагийн дугаарт манай одоо рэпер рэпер одоо Чожо байна. За дуучин, хөгжимчин, S-Sound хамтлагийн одоо гитарчин Чожо сүр маань оролцлоо. Тэгээд ямар ч тач хөрхөн урган тэрүүхэн гэж үгээд бас хүмүүсийг бас хөөрхөн инээлгсэн гэж би өвдөө итгэлтэй байна. За тэгээ дараагийн дугаарт үнэхээр амлаж байна та нартай. Чожо шиг л хүн оруулахгүй би нэр. Йоо бурхан минь. Дахиж наваа ийм нэвтрүүлэг бүтээ. Дуударай. Би зүгээр бус нэвтрүүлэгт ингээд жишээ олох гэж одоо ингээд энэ нэвтрүүлэгт орсон юм аа. Йоо ёо би одоо баг би төлөөлөгч юм аа. Хайш зүгээр өмнөөс нь ярьж байгаа юм. За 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 би бол хөвчлөлтэй байсан ш. Та нар намайгаа мэдж байгаа хэлгүй дээ тий. Ядагла би ч гэсэн хөвчлөлтэй байгаа та наргаас инээлгсэн гэж итгэлтэй байгаа шүү. За тэгээ манай Чожогийн одоо шин шинхэн уран бүтээлүүд ар араас одоо шин шилээ дагаад одоо ингээд гарна гэдэгт би бол өвдөө итгэлтэй байна. Тэгээ манай Чожо бол үнэхээр Монголдо одоо үнэхээр бас өөр салхийг оруулж ирэх юм мундаг залуу. Тэгээ надаа үнгүү дуу хийж өгнө гэсэн байгаа. Аа. За тэгээд Чожод урлагийн өндөр амжилт хүсье. Тэгээ би энэ жоохон ёо байх шиг байна. Тэгээд тэгээ одоо гоё дараа хоёлоо гоё цоглог таарна шүү. За юу найзаа. За баяртай найз. За баяртай. Саадлынхаа гэрлийг унтраачих. За баяртай.